Ар ханга аймгийн барилгын салбарын удирдах ажилтны зөвлөгөөнийг аймгийн засаг даргын тамгын газар, газрын харилцаа, барилга хот байгуулалтын газар, барилгачдын холбоо хамтран зохион байгууллаа. Энэ удаагийн зөвлөгөө нь аймгийн барилгын салбарт тулгамдж буй асуудлаар санал бодлоо солилцсон аймгийн удирдлагуудад хургуулах 2019 онд хэрэгжих төсөл арга хэмжээ, барилгын салбар чинэр болон одоо мөрдөгдөж буй хууль тогтоомж, түүний дагаан гарсан засгийн газрын тогтоол шийдвэр, дүрм журам, стандарт, барилга угсралтын ажил, ашиглалтын явцад гарч буй зөрчлүүд, түүнийг арилгах арга хэмжээний талаар ярилцаж зөвлөмж гаргах зорилготой юм. Бас үйл ажиллагааны хөтөлбөрүүдэд бас энэ барилгын салбарын чиглэлээр ялангуяа барилгын салбарыг цааш нь хөгжүүлэх энэ чиглэлээр нэлээд олон асуудлууд бас орсон. Энэ өнгөрч байгаа 3 жилийн хугацаанд бас нэлээд үр дүнтэй ингээд хэрэгжээд ингээд явж байна. Дөрвөчүүд нь цуураа тавиад одоо жишээлхэд өнөөдөр Эрдэнэ улгын суманд гэхэд дэд үтсийн чиглэлээр 3 одоо технологийн шинжилгээ хийгдэх ийм болоод байгаа. Нэгдүгээрч бид нэ дулааны станцтай болно. Ингэснээрээ өнөөдөр дулаан хангамжийн асуудал шийдэгдэн. За ялангуяа одоо барилгын салбар таа бүхэн тулгунтж байгаа орон сууцны барилга байдлыг тэрний дулааны асуудал шийдэгддгүү. Шийдэгдэхээр бол өндөр орон сууц барих юм бол тэрэндээ бас давхар одоо мотор тавьдаг юм уу, өргөгч тавьдаг гэх ийм жишээ дурдхад олон одоо хүндрэл бэрхшээл гарч байгаа. Энэ асуудлыг одоо шийдсэн дулааны станцыг бид нэр 21 оны эхний үйлдвэрлэхэд шинээр ашиглалтанд оруулахаар өнөөдөр техник эдийн засгийн өмчлөлийн бүрэн боловсруулалт дуусаад хяналтын шатанда ингээд явж байна. За цэвэрлэх байгууламжийг шинчилж байгаа. Энэ маань 19 онд бүрэн ашиглалтанд орно. Бид өнөөдөр нэг 1000 метргүй борчим цэвэрлэх байгууламжийг ашиглаж байгаа бол энэ цэвэрлэх байгууламж маань 3000 метргүй бие хэмжээнд очно. За захиргааны шугамын шинжилгээг Дэлхийн банкны төслөөр өнөөдөр бид бүрэн хийж дуусгах гэж байна. Энэ 19 онд бүрэн хэрэгжүүлнэ. За одоо шинэ суурьшлийн бүсүүд байгаа. Бид нэр газар олгочихсон. Тэндээ нөгөө дэд үтсийн асуудал шийдэгдэх учраас иргэд хүмүүс маань тэндээ очиж байршаагүй юм байгаа. Энэ асуудлыг энэ жил бид нэр одоо бүрэн шийднэ. Захиргааны бүрэн шинжилгээ хийнэ. Ингээд өнөөдөр 3 шинжил хийгдсэн. Дээрээс нь цэцэрлэг хотын хөгжлийн ерөнхий төлөвлөгөөгөө бид нэр бас шинжилэн боловсруулж шинжилэн баталж байна. Энэ технологийн шинжиллүүд хийгдснээр өшөө энэ цэцэрлэг хотын хэмжээнд дахин суурьшил бий болох, дахин одоо орон сууцчлах ийм асуудлууд одоо боломжтой болж ирж байгаа юм аа. Ийм учраас бид нар шинэ нарийн хороол гэдэг хороолыг одоо бий болгох гэж байна. Энийг одоо хэсэгчлэн ерөнхий төлөвлөгөө бид нэр боловсруулад одоо батлуулах шатандаа явж байгаа. Энэ маань нийтээ нэг 5000 хүн ажиллаж амьдрах, нэг 2 сургууль, 2 цэцэрлэгтэй ийм хэмжээний одоо шинэ хороолыг бид нэр бий болгохоор ингээд зорж байна. Энийг маань одоо зург хэсэгчлэн ерөнхий төлөвлөгөө өнөөдөр ингээд энэ онд батлагдана. Ингээд энээс цааш одоо энэ бүтээн байгуулалтуудын ажлууд нь ингээд хийгдээд ингээд явах юм аа гэдэг. Зөвлөгөөнд барилга угсралт, материал үйлдвэрлэл, зураг төслийн чиглэлээр үйл ажиллагаа эрхэлж буй аж ахуй нэгж, байгууллагын захирал, инженер техникийн ажилчид оролцсон юм. 2003 оноос хойш орон сууцны барилга байгууламж эрчимсэн баригдаж байгаа. 2018 он бүрэн хувийн хэмжээ хөрөнгө оруулалтаар Эрдэнэ улсын суманд эдэрч байгаа нэг 21-р орон сууц, уран төрөл компани, онцгой байдлын 25-р орон сууц, Харьган суманд засаг даргын дарган газрын 12-р орон сууц, Тус ашиглалтанд орсон байна. Ингэснээр Эрдэнэ улсын суманд сумын айлгын 30.3% орон сууцны хамарсан хамрагдсан статистик үзүүлэлт гарч байна. Шадар сайдын 2017 оны 78-р тушаал, Амин засаг даргын 2019 оны 3 сарын 27-ны өдрийн А-дорог 132 дугаар захирамжаар айлгын нутгийн төвсөлд ашиглагдаж байгаа барилга байгууламжийн пасуурчлах үйл ажиллагаа зохион байгуулах аймгийн засаг даргын дэргэдэг орон тооны бүс зүйлийг 8 өмнө бүрдүүлэхтэй байгуулан ажиллаж байна. Цаашид орон нутгийн эрдэс түүхийн нөөц тулгуурсан шинэ төвшөлт технологи бүхий барилгын материалын жижиг дүн үйлдвэрлэлийг байгуулж хөгжүүлэх нь чухал бөгөөд орон нутгийн байгаа барилгын материал үйлдвэрлэлд ашиглагдаж буй орон дахь газрууд түшиглэн хаан хүчит дулаан тусгаар болон бетон төмөр эдлэн бетон зог, гомцор хоол, хаалга цонх зэрэг барилгын материалын хөгжүүлэлт нэгэн чухал шаардлагатай байна.
Барилгын салбарын удирдах ажилтны зөвлөгөөнийг барилгын салбарын 60 жилийн ой болж буйтай холбоотойгоор зохион байгуулсан байна.